Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өнөөдрийн буддизм шинжлэх ухаан гэсэн хурлыг зохион байгуулж байгаа Мандан төгчний хийдийн хамт олонд энэ хурлд гадаад дотоос өргөдөж ирсэн бүх зочид төлөөлөгчид та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За миний ярих сэдэв болохоор зэрэг хэмэл оюуны хэрэглээ ба буддын шашин гэсэн сэдвээр яригдана. За ер нь бол өнөөдрийн хурал дээр ялангуяа одоо сүүлийн 3 ихтгэл бол дандаа хэмэл оюунтай холбоотой асуудлуудыг ерөнхийдөө ярьлаа. Зарим ойлголтууд бол ерөнхийдөө давхцсан. Тийм учраас зарим ойлголтуудыг нь товчхон өгөөд тэгээд алгасаад явъя гэж бодож байна. За хэмэл оюун ухаан бол технологийн хөгжил тийм ээ өгдөл боловсруулалтын дэвшлээс шалтгаалаад олон салбарт өргөнөөр нэвтэрч за одоо бидний амьдрал одоо боловсрол соёл одоо практикийн шинэ боломжуудыг бол нээж өгж байгаа. Тэгээ энийг одоо зөвхөн техникийн өнцгөөс нь бус ёс зүй соёл одоо шашны талаас нь одоо хэрхэн ашиглаж болохыг авч үзхийг хичээж байна. За миний өгүүлбэрийн агуулга бол итгэлийн агуулга бол энэ агуулгын хүрээнд яригдана. За юу хэмэл оюун хэрхэн ажилдгийг хэмэл оюуны хөгжүүлэх зорилго хэрхэн ажилдгийг одоо ямар хэрэглээтэй юм бэ? За Монгол улс дахь хэрэглээ за буддын шашны одоо хэмэл оюун одоо хэрхэн огтлцож болох юм бэ? За тэгээд хэмэл оюун дахь шашны одоо боломжууд тийм ээ хэрэглээний боломжууд талаар ярилцаад эцэст өгнөх болно. За хэмэл оюуны одоо хөгжүүлэх зорилго за өнөөдрийн хурлууд дээр бол аюул илтгэлүүд дээр бол нэлээд олон хэсгүүд дээр бол энэ зорилгыг бол нэлээд өргөн маш олон талаас нь сайхан тайлбарлаж ярьсан. За тэгээ ер нь бол яг хөө энэ гол зорилго нь бол хүн төрөлхтний одоо өдөр тутмын амьдрал за бизнес шинжлэх ухаан технологид одоо хувь нэмрээ оруулж илүү ухаалаг үр ашигтай дэвшилтэд одоо шийдлүүдийг бий болгоход оршиж байгаа. За тэгээд энэ хэмэл оюун бол та бүхэн сайн мэдж сайн ойлгож авсан байхаа тийм ээ түрүү жилтгэлүүдээс ер нь бол асуудлыг шийдвэр гаргалтыг сайжруулах за хүний үйл ажиллагааг автоматжуулах за их хэл болон одоо харилцааг сайжруулах за тэгээд өгдөл дүн шинжилгээ хийх үр ашгийг нэмэгдүүлэх хүний амьдралыг одоо сайжруулах инновац болон одоо судалгааг дэмжих тодорхой янз бүрийн эдийн засгийн хувьд зардлыг бууруулах за үр ашгийг нэмэгдүүлэх одоо ийм зорилгоор бол хэмэл оюуныг өөрөөр хүний амьдралын сайн сайхны төлөө энэ системийг юу хэмэл оюуныг бол одоо хөгжүүлж байгаа. За тэгээд хэмэл оюун хэрхэн ажилладаг юм бэ гэдэг дээр бол яг ийм жижигхэн диаграмыг харуулж байна. Хэмэл оюун ухаан бол ерөнхийдөө бол зарим элементүүдийг дуурайх тэгээд өгдөлд одоо дүн шинжилгээ хийгээ шийдвэр гаргалтанд дэмжлэг үзүүлэх чадваруудыг яг компьютер суурилсан системд одоо хөгжүүлэх ийм зорилготой технологи байгаа. За гол зорилго нь яаж ажиллах вэ? Юу хэрхэн ажиллах юм бэ гэхээр ерөнхийдөө бол дата цуглуулна. Тэгээ өнөөдөр бол ярьлаа тийм ээ. Дата цуглуулна, цуглуулсан датагаа боловсруулна, загвараа сонгоно, сонгосон загвараа сургана, сургасан загвар дээр үнэлгээ хийгээд за тэгээд оновчтой модельийг сонгоод хэрэгжүүлээд за тэгээд үргэлжлүүлээд суралцах ийм зарчмаар бол одоо энэ хэмэл оюун ажилтдаг. За тэгээд хэмэл оюунд одоо ямар одоо эсгүүд одоо багтдаг вэ гэхээр зэрэг энэ дээр за хэмэл оюун энэ хөгжил нь бол яг өнөөдрөөс өчигдрөөс ч юм уу хөгжиж байгаа зүйл биш тийм ээ 1950-аад оноос эхэлж одоо хөгжиж яваа гэж үзэж байгаа. За тэгээд хэмэл оюун өөрөө бол компьютераар тодорхой ажлуудыг ухаалаг байдлаар гүйцэтгэх одоо юу чадвар машин сургалт гэсэн ойлголт байгаа. Машин сургалт бол юу хийх вэхээр хатуу одоо кодлогдсон дүрмийн оронд одоо жишээ туршлагаа суралцаж өгдөл дээр одоо шинэ таамаглаад одоо дэвшүүлэх алгоритмуудыг судалдаг. За тэгвэл гүн сургалтанд болохоор зэрэг яг үхээр өгдлийн дүрслэлийг утга учиртай дүрслэлийн дараас нь давхрах болон сургалтын чиглэдэг одоо машин сургалтын нэг дэд салбар гэж явж байгаа. За тэ генератив AI болохоор зэрэг
хүмүүс одоо үгүй амьдрал дээр хэрэгжилж байгаа тийм ээ. Энэ болохоор нөгөө өгдөл дээр суралцсан өгдөл дээр үндэслээд өндөр чанартай текст, зураг болон босор контентыг үүсгэх боломжтой гүнзгий сургалтын загварт юм аа. За тэгээд ер нь бол энэ юуг химэл оюуны одоо юу гэх гүн сургалт гэж жишээлбэл яг нэлээд хөгжлийн хувьд яг өнөөдөр бас хөгжиж эхэлж байгаа бол биш тийм ээ. 19-р зуунаас 21-р зуунаас эхлэн одоо эрчимтэй хөгжиж эхэлсэн. За түрүүний зөндөө олон ярин дээр хүмүүс жишээ хурд хийгээд үзүүлсэн байсан тийм ээ. Тэр профессор одоо юу гэдэг таныг автомат орчуулга хийх, яриа таних, зураг боловсруулах одоо тэр бүх одоо үйлдэлүүдийг бүгднийг хийх боломжтой байгаа. За тэгээд хэрхэн хэрэгжилж байна вэ гэхээр маш олон салбаруудад бол химэл оюун нэвтэрсэн байгаа. Та бүхэн одоо сайн мэдж байгаа тийм ээ. За тэгээд жишээлбэл одоо юу гэдэг эрүүл мэндийн салбарт бол химэл оюуны өвчний оншилгоо, эмчилгээний зөвлөмж, тусламж үзүүлэх. За тэгээд эдгээрийг одоо хурдан шуурхайг үүсгэхэд нь одоо юу гэдгийг туслах, дэмжих. За ийм зорилгоор бол эрүүл мэндийн салбарт хэрэглэгдэж байна. За боловсролын салбарт болохоор зэрэг виртуал багш одоо сургалтын платформуудыг ашигласнаар сургалтын хүртээмжид өсөж байгаа. За ер нь бол хувь хүний суралцах маягт тохирсон дөрвөн хэн алтангар багш суралцсан тийм ээ. Яг хувь хүн зориулсан одоо сургалтын тусгай зөвлөгөө, санал одоо хөтөлбөрийг санал болгодог одоо юм зарчмаар хэрэглэгдэж байгаа. За санхүү бизнес эдийн засгийн чиглэлд болохоор зэрэг зах зээлд одоо дүн шинжилгээ хийх, за тэгээд хэрэглэгчийн одоо зан төлөвийг таамаглах, за дээрэс нь үйлчлэгээний автоматжуулалтыг, за тэгээд химэл оюуны тусламжтайгаар эрсдлийг одоо үнэлэх, за янз бүрийн ямар нэгэн одоо санхүүгийн юм уу тодорхой нэг төрөл бүрийн одоо залилан одоо илрүүлэх, арилжааны ажиллагааг дэмжих зэрэг одоо өргөн хүрээнд бол хэрэглэгдэж байгаа. За үйлдвэрлэл, логистик одоо санхүүгийн салбарт болохоор энэ одоо химэл оюуныг ашигласнаар бол зардлын хэмжээ буурч, за бүтээн хэмжээ нэмэгдэж, за тэгээд химэл оюуны одоо урьдчилсан одоо юу гэдгийг таамаглалыг үйлдвэрлэл тодорхойлоод үйлдвэрлэлийн процессыг оновчтой болгох, за тэгээд бүтээн хэмжээ одоо нэмэгдэж өртгийг бууруулах чиглэлээр ашиглагдаж байгаа. За ийм байх нь тийм ээ. За тэгээд бүтээлч үйлдвэрлэл контент бүтээх хэсэгт бол контентийг хийх одоо дүрслэн үзүүлэх боломжийг нээж өгсөн. За хэрэглэгчийн сонирхол тохирсон одоо контентуудыг санд болгох. За тэгээд нөгөө автомат орчуулга хийх, чатбот гэдэг хэмжиж одоо хэрэглээнүүдийг одоо нэлээд түгээмэл хэрэгжилж байгаа. За Монгол Улсын хэмжээнд болохоор зэрэг ер нь бол яг саяын ярьсан салбарууд бол салбаруудад их нэлээд өргөн хэрэглэгдэж байгаа. За химэл оюун бол нөгөө боловсрол, за эрүүл мэнд, санхүү, за төрийн үйлчлэгээ, бизнесийн шийдвэр гаргах зэрэг хэсэгт бол нэлээд нэвтэрч хэрэглэгдэж байгаа. За ихтэй сургуулийн одоо сургалтын чанарыг сайжруулах, за онлайн платформоор суралцагчдын идэвхийг одоо дэвшлүүлэх зорилгоор бол химэл оюуныг бол ашиглаж байгаа. За жишээлх юм бол ихтэй сургуулийн хүрээнд бол Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль энэ сургуулиуд бол онлайн сургуулийн платформыг химэл оюунаар дэмжиж суралцагчдын одоо амжилт, оролцоог одоо хянах зорилгоор ашиглаж байгаа. За эрүүл мэндийн салбарт болохоор зэрэг химэл оюун суурилсан системээр өвчтний одоо эрт илрүүлэлтийг хийх, за банк санхүүгийн одоо салбаруудад бол хэрэглэгчийн зан төлөвт одоо анализ хийж зөвлөмж гаргах, таамаглал дэвшүүлэх ажил дээр бол өргөн ашиглагдаж байгаа. За тэгээд төрийн байгууллагууд бол нөгөө химэл оюуныг бас нөгөө шийдвэр гаргахад тухайн байгууллагт байгаа өгөгдөл дээр анализ хийх, үйлчлэгийг автоматжуулах чиглэлээр бол нэлээд өргөн ашиглаж байгаа. За тэгээд химэл оюуныг ер нь бол яг хөгжүүлэх чиглэлээр бол шинжлэх ухааны технологийн их сургууль, Монгол Улсын их сургуулиуд дээр бол мэргэжлэн бэлтгэж эхэлсэн. За жишээлбэл шинжлэх ухааны технологийн сургуульд бол химэл оюуны инженер гэсэн мэргэжлэр бол оюутан эсвэж аваад эхний төгсөгчдийг одоо төгсгсөн байгаа. 2024 онд анхны төгсөгчд төгссөн. За тэгээд энэ жилээс эхлээд бол магистрийн түвшний сургалтанд оюутнуудыг сургахаар одоо
бэлтгэж байна. За ирэх хичээлийн жилээс бол магистрийн түвшинд химийн оюуны чиглэлээр оюутнуудыг эсвүүлэх, сургах, судалгаа хийлгэх. За дээрэс нь компьютер ухааны салбар дээр байдаг програм компьютер ухааны докторийн судалгаан дээр бол бас оюутнуудыг эсвэлсэн судалгааны чиглэлийн оюутнууд дийлэнх нь химийн оюуны чиглэлээр судалгаа хийх эдгээр ажлууд дээр нэлээд төлхөө эрчимтэй ажиллаж эхэлсэн байгаа. Одоогийн байдлаар бол химийн оюуны чиглэлээр бакалаврын түвшинд бол 1-ээс 4-р курсын 200 орчим оюутан бол өчигдөр суралцж байна. Жил болгон бол дунджаар 30-аас 40 оюутан бол төгсөж авах ийм прогнозтой байгаа. За тэгвэл химийн оюун буддын шашинтай хэрхэн огтлцож болох юм бэ гэдэг тал дээр бол судалгаа хийж үзлээ. Тэгтээ бол яг нөгөө буддын шашныг бол би мэдгүй учраас буруу зүрүү ярихгүй байхыг уг нь хичээж. Тэгтээ энд бол ямар байдлаар огтлцож болох вэ гэдэг тал дээр судалж үзсэн юм аа. За тэгээд ер нь бол эндээс харахад бол орчин үеийн химийн оюуны бол хүний мэдлэг, ухамсар, ёс суртахуунтай бол холбогдно. Зайлшгүй холбогдно. За тэгэхээр тийм учраас бол энэ тал дээр бол буддын шашин болохоор зэрэг оюун санаа, ухамсар, ёс суртахуун дээр төвлөрдөг. Тийм ээ. Тэгэхээр хүний ухамсар, сэтгэл санаа, ёс суртахуун төвлөрж байгаа учраас химийн оюунтай сонирхолтой огтлцол үүсгэнэ гэж үзэж байгаа. За энэ болохоор нөгөө шашны боловсрол ёс суртахуунд суурилсан химийн оюуны хөгжүүлэлт болон судалгааны шинэ боломжийг нээж байна гэж үзэж байна. За ухамсар, мэдлэг гэсэн ойлголтын хүрээнд бол буддизмын хүний сэтгэл, ухамсар ойлголтод анхаардаг бол ёс суртахуун бол мэдээж зөв үйлдэл тийм ээ үр дагавар нийгэмд нөлөөлөх зан үйл дээр төвлөрдөг. За тийм учраас хүн төвтэй бус нийгэм амтэн байгальтай үлдсэн ухамсартай байдалд хандна. За тэгээд энэ ойлголт нь болохоор химийн оюунтай огтлцох үед ёс суртахуун суурилсан шийдвэр гаргахад тулгуур болно гэж үзэж байна л да. За тэгээд ямар боломжууд байж болох вэ гэвэл химийн оюун дээр тийм ээ шашиндах хэрэглээний ямар боломжууд байж болох вэ гэхээр химийн оюун нь болохоор ёс суртахуун суурилсан шийдвэр гаргах боломжтой. Угаасаа тэгж шийдвэр гаргах шаардлагатай. За шашны буддын шашны үзэлтэй нийцэх удирдлагын хүрээнд бол химийн оюуныг сэтгэл судлал мэдлэгийн системд ашиглан хүн төртэй шийдвэр гаргалтыг дэмжих боломжтой гэж үзэж байна. За өгдөл суурилсан анализийн хүрээнд бол хүмүүсийн зан үйл, дадал зуршлыг судалж үр дүнгийн тодорхойлох боломжтой. За жишээлх юм бол нөгөө жишээ химийн оюуныг ашигласан аппликейшнуудыг бол хэрэглээд эхэлсэн. Тэр дараагийн слайдууд дээр гарна энэ дээр. За тэгээд ер нь бол өгдөл суурилсан химийн оюуныг ашиглаж буддын сэтгэл судлалыг өгдөлт анализ хийх, за ёс суртахууны шийдвэр гаргах, за хүмүүст үзүүлэх нөлөөг судалж ирээдүйд ёс суртахуун суурилсан химийн оюуныг хөгжүүлэх боломжтой гэж үзэж байна. За химийн оюун буддын шашин бол хүний ухамсар, ёс суртахуун, мэдлэгийн ойлголтод холбогдно. За тэгэхээр зэрэг тэдний огцлол нь бол ёс суртахуунд суурилсан химийн оюун хөгжүүлэх боловсрол олгох. За тэгээд судалгааны шинэ салбарыг нээх боломжтой гэж үзэж байна. За тэгээд ирээдүйд бол мэдээж химийн оюун бол тасралтгүй хөгжиж байгаа учраас буддын шашинтай нийцүүлэн ёс суртахуунд суурилсан системийг хөгжүүлэх боломжтой гэж үзэж байна. Тэгэхээр энэ технологи шашны ойлголтыг холбосон шинэ судалгааны салбар бий болох боломжтой гэж үзэж байна. За дараагийнх нь болохоор боловсрол ба шашны сургалт гэсэн ойлголт. За энэ болохоор химийн оюуны шашиндах хэрэглээ энэ үндсэн чиглэлүүдэд ангилагдж байна.
За энэ болохоор зэрэг нэгдүгээр бяцлаглалын одоо дадлага болон сэтгэл судлал дэмжлэг үзүүлэх хэмэл аюунуудаа хэрэглэгчийн дасгалын бяцлаглалын дадлаг сэтгэл зүйн төвшин хянах зөвлөмж өгөх юм боломжтой гэж үзэж байна. За хоёрдугаарт бол номлолын сургалтыг одоо автоматжуулах тийм ээ. Хэмэл аюун бол шашны текстүүдийг одоо системчилж суралцагчдад стандартаар одоо стандартын дагуу одоо хүргэх боломжтой гэж үзэж байна. За гуравдугаарт бол шашны боловсролд хүртээмжийг нэмэгдүүлэх. За энд бол хэмэл аюуныг ашигласнаар сургалт олон хүнд нэгэн зэрэг одоо хүрч зайнаас суралцах боломжийг нэмэгдүүлнэ. За энэ нь одоо орон зай цаг хугацаанаас хамаарат олон хүн шашны боловсролд хамрагдах боломж олгоно гэж үзэж байна. Тэгэхээр энэ одоо бүх боломжууд нь хэмэл аюуныг боловсролд интеграц хийх гол шалтгаан болдог. За тэгэхээр тийм учраас одоо бясалгал, номлол, за юу сэтгэл зүйн дэмжлэгийг илүү хүртээмжтэй одоо үр дүнтэй болгох боломжтой гэж үзэж байна. За ёс зүйн зөвлөгөө болон буддын ёс зүй суурилсан хэмэл аюуныг бол ашиглах боломжтой. Энэ дээр бол нөгөө ёс зүй суурилсан виртуал зөвлөх болон болгож ашиглах боломжийг бол гарч ирж байгаа. За энд бол одоо буддын ёс зүй нэгүсэл одоо зөв үйлдлийн зарчим суурилсан алгоритм гэдэг нь бол хүний үйлдэлийг зөв хариуцлагатай болгох, бусдад эерэг нөлөө үзүүлэхийг дэмждэг. За жишээлх юм бол хүн одоо тодорхой үйлдэл хийхэд одоо юу гэдэг систем нь буддын нэгүсэл одоо энэрэнгүй үзэл толгуурлан зөвлөмж өгдөг, зөвлөгөө өгдөг тийм ээ байхаар за виртуал зөвлөх бол яг хэмэл аюуны одоо зөвлөмж зам үйл дэмжлэг үзүүлэх, за өдөр тутмын шийдвэрийг нэгний ёс суртахуунд нийцүүлж хариуцлагатай гаргадаг болох. За шийдвэрийн доор нэг хоёр жишээ байна л да. SAT, AI, chatbot. За энэ болохоор нөгөө шашны нэгүсэл аюун санаа суурилсан зөвлөмж өгдөг ийм одоо юу байна? Chatbot байна. За дараагийнх нь робот байгаа. Энэ Японы Миндар гэдэг юм робот лам байдгийн байлээ. Энэ болохоор нөгөө сургалт бяцлаглалын дасгал одоо явуулахдаа ёс суртахуун суурилсан зөвлөгөө өгч сэтгэл судлалын дэмжлэг үзүүлдэг ийм одоо юу байдгийг робот байдгийн байлээ. Тэгэхээр зэрэг хүний үйлдэлийг зөв технологиор хязгаарлах бус одоо ёс суртахуун нэгүсэл суурилсан хариуцлагатай зам үйлд дэмжлэг үзүүлэх шинэ боломжийг нээж байгаа гэж үзэж байна. Тэгэхээр ийм виртуал зөвлөхүүд бол яг хуу шашны ёс зүй боловсрол одоо бяцлаглалын практик өргөн ашиглах боломжтой гэж үзэж байна. За тэгээд шашны үйл ажиллагаанд хэмэл аюун хэрэглэх гэдгийг тавчхан хэлж тийм ээ. Энэ дээр бол ном унших, виртуал ном, робот лам зэрэг хэлбэрээр олон нийтэд хүртэх боломжтой. За энэ дээр нөгөө хоёр саяын яриад байсан нэг нөгөө робот нөгөө виртуал чатботууд бол ашиглагдаж байгаа. За тэгээд цаг дуусгах гээд байгаа юм байна. Тэгэхээр зэрэг энэ дээр бол энэ боломжууд бол яг одоо хэрэглэгдэж байгаа амьдралд ятсан хэрэглэж байгаа юм жишээнүүд байна. За тэгээд эцэст нь дүгнж хэлэхэд дэлхийн одоо дахинд нэлээд хөгжиж байгаа. За тэгээд түүнийг ашиглах одоо зөв ашиглахад ёс зүй соёлын асуудал чухал байр суурь эзэлнэ. За тэгээд хэмэл аюун ухааны одоо хөгжлийг зөвхт чиглүүлэхэд буддын гүн ухааны одоо хүн төртэй ёс суртахуун ёс зүй суурилсан хандлага үн цэнтэй нөгөө талаас одоо энэ одоо хэмэл аюуны зөв чиглүүлэх за ингээд зөв ёс зүй суурилсан хандлага үн цэнтэй энэ хоёр огцсон хүний оюун санааны хөгжлийг шинжлэх ухаан сэтгэл зүйн болон ёс суртахууны хүрээнд өргөжүүлэх шинэ боломжийг нээж байгаа. За хэмэл аюуны шашин дах хэрэглээ нь одоо мэдээд боловсруулалт төдийгүй ёс зүй, соёл, боловсролын хүрээнд нөлөө үзүүлэх боломжтой. За тэгээд түрүүний дээр хоёр жишээнүүд бол одоо ийм боломжуудыг бол нээсэн байгаа. Тэгэхээр Монголд ч одоо ийм зарчмаар хэмэл аюуныг одоо шашин дах хэрэглээг хөгжүүлэх боломжтой гэж үзэж байна. За тэгээд ёс зүй уламжлалыг хадгалах хүний оролцоо шаардлагатай хэвээр байх нь мэдээж тэгээд технологийн хэд найдвартай байдал нь буруу мэдээлэл тарах эрд зүйлсч болц шүү гэж бас анхааруулж байна. За анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа. Сонирхолтой ихтгэл
хэлсэн доктор Алимад баярлалаа. За дараагийн илтгэгч маань Солонгос улсын